Монгол улсад барилгын салбар эрчимтэй хөгжихийн хэрээр барилга угсралтын компаниуд ч олноор бий болж олон сайхан бүтээн байгуулалт хийгдэж өдөр бүр шин барилга байгууламж сүндэрлэн боссоор байна. Үүний зэрэгцээ бүтээн байгуулалтыг хийх компаниуд түүхийн эд материал болох цемент болон ханын дүргэлтийн материалыг импортын бүтээгдэхүүн ашиглаж байсан бол харин одоо дотоодын үйлдвэрлэгч нарын бүтээгдэхүүнийг сонгохыг зорж байна. Харин гол шалгуур нь зардал бага, цаг хугацаа хэмнэх, хөдөлмөр хөнгөвчлсөн байх. Мөн хамгийн чухал нь евро стандартын шаардлагыг хангах юм. Тэгвэл яг л энэ бүх шаардлагыг хангасан үндэсний үйлдвэрлэгч бол Монголын алт компани Евро цементийн үйлдвэр, МАК хэд бетоны үйлдвэрүүд юм. Монголын алт компани МАК Евро цементийн үйлдвэр нь дэлхийд тэргүүлэгч цементийн салбарт 130 гаруй жилийн түүхтэй Смит компани технологи, тоног төхөөрөмж болон робот лабораторийг нэвтрүүлсэн автомат цементийн үйлдвэр юм. Тус үйлдвэр нь стандарт 4 төрлийн цементээс гадна ус болон шүлтлэг орчин тэсвэртэй VRC, SRC маркийн тусгай зориултын цемент үйлдвэрлэх боломжтой анхны үйлдвэр боллоо. Түүнчлэн Монголд анх удаа робот лабораторийг ажилуулснаар дүүхэн эдийн хольц болон чанар хяналтыг дуршилт шинжилгээгээр хийх тул хүний үйл ажиллагаанаас хамаарсан эрсдэл үүсэхгүй онцлогтой юм. Түүхэн эдийн дийлэнх хувийг Монголын алт компани өөрийн эзэмшлийн ордуудаас нийлүүлэх тул тогтмол чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. МАК Евро цементийн үйлдвэр нь жилд 1,70,000 тонн цемент, 1 сая тонн клинкер, 100,000 тонн шохоог үйлдвэрлэх хүчин чадалтай. Үндэсний бүтээн байгуулалтын дээд төрийн гэрэг шагналт МАК хэд бетоны үйлдвэр. Уламжлалт барилгын материал болох мод, чулуу, тоосхийг орчин үед барилгад хэрэглэхээс дадгалзаад байгаа билээ. Учир нь манай улс шиг эрс уур амьсгалтай орны хувьд хамгийн тохиромжтой, санхүүгийн хувьд хэмнэлттэй, дулаан алдагдал багтаа, өрхөд хялбар бүтээгдэхүүнийг сонгохыг эрмэлзэж байна. Тэгвэл МАК компани яг энэ нөхцөлийг хангах материалыг судлан хэд бетоны үйлдвэрийг 2015 онд ашиглалтанд оруулан 2 жил гаруй хугацаанд Евроблокийг үйлдвэрлэн худалдаалж барилгын салбарынхны дунд МАК Евроблок нэрээрээ танилцуулсан төдийгүй лидер бүтээгдэхүүн болсон байна. MNS-EN 771 4 2016 Евро стандартын шаардлагыг хангасан Евроблокийн үндсэн найрлагад кварц агуулмжтай илэс, шохоо, цемент, гөлтгөн, хөнгөн цагааны нунтаг ордог байна. МАК хэд бетоны үйлдвэр нь хоногт 900 м3, жилд 270,000 м3 Евроблок үйлдвэрлэх хүчин чадалтай бөгөөд энэ нь жилд 460,000 м2-д орон сууцыг бүрэн хангах боломжтой юм. 2017 онд МАК Евро цементийн үйлдвэр нь 100,000 тонн цементийг, харин МАК хэд бетоны үйлдвэр нь 100,000 м3 Евроблокийг зах зээлд нийлүүлсэн тойм тооцоогоор 400,000 м2 буюу 10-аас 12,000 айлын орон сууцны материалыг бүрэн хангасан байна. Энэ бол МАК компани хамт олонны амжилт юм. Түүнчлэн зөвхөн чанартай бүтээгдэхүүн нийлүүлээ зогсохгүй, нийгэм рүү чиглэсэн сайн үйлсийг дэмжин олон хандмын болон хүмүүнлэгийн ажилд идэвх санаачлагтай оролцдог хамт олон билээ. Ингээд МАК компани нийгмийн хариуцлагын хүрээнд хийгдэх томоохон бодтой, нийгэм тустай, сайн үйлсийн хүмүүнлэгийн ажилд оролцохоор төлөвлөд байна. Яг одоо тэд ямар төсөл дэмжин ажиллахаа тун нухацтай ярилцаж байна. Өнөөгийн нийгэм толгомдсон олон асуудал бий. Төр засгаас хэдий олон зүйл хамааралтай байгаач зөвхөн төргээд гараа хомхойд суудаг хүмүүс биш гэдгээ үйл хэрэгээрээ илүү бодтой харуулж байгаа компани бол яахын аргагүй МАК юм. Харин энэ удаад тэд ямар сайн үйлсэд хувь нэмрээ оруулах бол. Яг эндээс үзэгч та бүхэндээ нэвтрүүлгээ үргэлжлүүлэг хүргэж байна. Үүнээс хойшоо бол манай нэвтрүүлэг улам их сонирхолтой байх болно. Би яг одоо Монгол алт компани үүдэн дээр бол зогсож байна. Тэгэхээр компани бас одоо төлөөлөлтөд энд уулзах болно. Тэгээд энэхүү компани маань нийгмийн хариуцлагын хүрээнд ямар одоо сайн үсэн аяныг хийхээр болсон юм бэ гэдгийг та бүхэндээ нэвтрүүлгээрээ би бас үзүүлэхийг зорих болно гэдгийг хэлье. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн байна уу? За, юун түрүүнд та үзэгчдэд өөрийгөө нэг танилцуулаач. За, намайг Зул Баяр гэдэг. Би МАК компани маркетинг албанд ажилладаг. За тэгэхээр Монгол алт компанийн хувьд бол нийгмийн хариуцлагын хүрээнд сайн үлсийн аян хийхээр бас одоо шийдвэрээ гаргачаад хуралдаа дууссан бахаа гэж бодож байна. За ямар шийдэл төрөв? За бид нар дүнгийн сайн хуралдаад одоо шийдэлд хүрчлээ. Ер нь бол одоо олон төслүүдээс ярилцж агаад лантун тохио төрийн бас байгууллагын хэрэгжүүлж байгаа ичдийн орон гэдэг төслийг бид нар сонголоо.
Тэгээ ер нь бол маш их даацтай нийгэм рүү маш одоо ялангуяа гэр хорооллын болон одоо өнчин хагас өмчнч гэдэг юм уу тийм ээ арай амьдралын түвшин доогуур юм айлөрхүүдийн хүүхдүүдэд зориулсан юм төсөл хэрэгжиж байгаа юм билээ. Тэгээ тэрэнд одоо бас бид хувь нэмэр оруулъя гэж шийдээд. Лантуу төхөө хамт олон маань хэрхэн яаж хүлээж авахыг бас одоо харъя тий. За тэгээ. Бидний судалснаар ээж эдийн орон төслийг дэмжих 3 үндсэн шалтгаан маркет бий. Нэгдүгээрт хүүхдийн сурч боловсрох орчинг бий болгох. Энэ зорилгын хүрээнд нийгмийн эмзэг давхаргын хүүхдүүд зөвхөн ерөнхий боловсролын суур мэдлэгээс гадна Монгол ахуй соёлоо өөрийн болгож, эрүүл аюулгүй орчинд сурч боловсрох бүрэн боломжтой болж байгаа юм. Хоёрдугаарт Лантун дөхөө төрийн бус байгууллагын өнөөдрийг хүртэл хийж ирсэн хүүхдийн хүчирхийллийн эсрэг уриалгыг боддоор хэрэгжүүлэх. Энэ зорилгын хүрээнд насанд хүрээгүй хүүхдийн хүчирхийлэл нийгэмд газар авсан тул төрийн бус байгууллага олж харан судалгаа шинжилгээ явуулж хамгаалах төв барих гарц олсныг боддоор хэрэгжүүлэхэд туслах, дэмжих явдал юм. 3 дугаарт утааны эсрэг дөрвтэй бүтээн байгуулалт хийх. Баян хушууны зүүн салааны бүс нутаг нь утааны гол голонд болж байгаа бөгөөд энэ бүс нутагт байшин барих нь утааны эсрэг хийж буй хамгийн бодиттой ажил учраас Европлокоор барьсан байшинд цахилгааныг шийдэж өгснөөр нүүрс төлөхгүй дулаахан байх боломжийг бүрдүүлэх учраас утааны эсрэг хийж болох хамгийн боломжит шийдэл юм. Сайн байна уу? Сайн байна. Энэ ТV телевиз Mac компани бас хамтраад их сайхан нэвтрүүлэг бэлтгэж явна. Тэгээд манай энэ Mac компанийх нь мэдээж одоо салбартаа бол амжилттай сайн ажилладаг компани нэг олон бүтээн байгуулалтыг хийж компанидаа бол мэдээж тодорхой хэмжээний ашигтай сайн ажилласан. Тэгээ үүнийхээ хажуугаар нийгмийн хариуцлага үйлрэлд бол нэг сайн үнсэн аян бол бас хийхийг хичээж байгаа. Тэгээд Лантун төхөөгийн танаа хэрэгжүүлж байгаа энэ ичидийн он гэсэн төсөл хэрэгжүүлэх гэж байгаа юм тийм. Энийг бас хараад одоо энэ Ослоо бас компани мэдээлэл өгсөн баг тийм. Түнсээ бид нэг яг за жишгээр байгаа. Тэгээ ер нь бол одоо нэг үеийнсэн маш даацтай юм болох чинь гэж үзээд тэгээ одоо ингэ ирсэн байж байгаа. Тэгээ та бүхэн одоо яг ямар үйл ажиллагаа явуулж байна? Одоо яг юу дутуу байна? Ямар байна? Тийм. Одоо энд манай төслийн яг ерөнхий скиц зураг харагдаж байна л да. Ичдийн орон хүүхд хамгаалах хөгжлийн төв байна. 2060 м². Тэгээд одоогоор бол бид энд хамгаалах байрныхаа барилгын ажил дээр бол явж байна. Тэгээд энэ тоглоомын талбай ажил явагдаж байгаа. Цутгалт хийгдсэн. За хүүхдийн спортын хэсэг бас баригдсан. Гаражны одоо өрлөг дөнгөж эхлээл явж байна л да. Тэгээд бид нар бол одоо яг нөө цэвэр 100% хандвар явж байгаа учраас энэ жилийнхаа намартаа багтаад одоо энэ яг энэ хэсгээс нааша бүтээн байгуулалтаа оруулна гэсэн төлөвлөгөө гаргацсан явж байгаа. Тэгэхгүй бол бас яг нэг хандвийн зарцуулалт маань хоёр байшин руу зэрэг хуваагдчихаар яг энэ жилдээ дуусч харах амжихгүй үйл ажиллагаа эхэлж амжихгүй зогсчихгүй гэдэг эрсдлийг тооцоолоод бас наадлынхаа нэг байшингаа амжилтаа оруулчих. Яг дараа жилээс энэ хойтлын байшингаа оруулъя гэж тасалж байгаа л да төслөө. Тэгээ тиймэрхүү төлөвлөгөө бол яг манай ахалж байгаа багийнхан донд яригдаад явагдаж байна. Ойрын хэд өдрүүдэд. Тэгэхээр энэ хамгаалах бар энэ боловсрол хөгжлийн төв. Тэгээ энэ байшин бол одоо 15-ыг харьцан 8-ын харьцаатай 3 давхар байшин. Энэ 15-ыг харьцан 7-гийн харьцаатай 2 давхар ийм байшин. 2 байшин төлөвлөгдөж байгаа. Тэгээ яг энэ байшин бол одоо ерөнхийдөө хангалтчтэй юу байна? Тийм энэ байшингийн тийм үйл ажиллагаа цутгалт бол эхэлсэн явж байгаа. Тэгээд энэ бол асуудалгүй цутгалт дуусаад цаашаа үргэлжлээд нөгөө нэг дотоод зас гадна заслах гэсэн ажлууд руу ороод явах төлөвлөгөөтэй одоо 2 давхрын цутгалт нь явж байгаа байшин байна. Тийм. Би тэгээд энэ байшин гэж нь бүх одоо бүтээгдэхүүн тийм ээ. Одоо юу хэрэгтэй вэ? Манайд бол цемент байгаа, Евроцемент сайхан манах өдрийнхөө нэлээд хийсэн байгаа. Европлокыг бол та бүхэн мэдж байгаа ах тийм. Макийн блок гэдэг одоо ерөнхийдөө бид нар блок үйлдвэрлэлээ 2.5 жил болж байна. Тэгээ нэлээд танигдсан одоо нэг маш чанартай сайн бүтээгдэхүүн байгаа. Тэгээ бид нар гол нь танаа төслийг яагаад сонгоод ингээд бас төслийг дэмжиж гэж явж байгаа гэхэлэр манай блок маань өөрөө маш олон давуу талтай байгаа. Тэгэхээр энэ хүүхдүүд одоо сурч боловсрох хэрэгтэй хүүхдүүд байх учраас тэгээ энэ чинь бас нэг жоох утаатай орчин байх бах тийм ээ. Баян шуун гэж сонссон. Тэгэхээр тэнд бас яг манай блокийн өөрийнх нь зориулт нас яг их таарч байгаа гэж бодож байна. Тэгээ бид нар энэ чинь ямар ч байсан бүх одоо орох
одоо ямар хэмжээтэй орох хэрэгтэй вэ тий. Тэр бүх юуг өнөөдрөөс ингээд тусалцаа үзүүлье гэж. За энэ тэгвэл одоо төсөл бүрэн 100% хэрэгжих боломж бол одоо энэчээс гарч ирж байна. Тэгэхээр чи одоо бид нар шууд нөгөө нэг төлөвлөж ирсэн. Энэ жилд бол энэ хашаанда энэ зүгээр дотор нь жижиг хашаа татаад хүүхдүүд цаашаа орж болохгүй. Ингээд ерөөсөө төслөө энэ намард бол энэ байшингийнхаа үйл ажиллагааг эхлүүлэх гэсэн яриаг одоо манай ахлах багийнхан бөөнөрөө суугаад яриад шийдсэн. 2 хоногийн өмнө шийдчихээ явж ирсэн. Тэгвэл шууд энэнийхээ ажил руу давхар ороод явж болох ш. Танай блогч тэгээд бас нэг хугацааны хувьд их хурдан барьж болдог тийм блог шүү дээ. Бид чинь баг өөрсдөө байрлах чинь болж байгаа. Тийм. Тэгэхээр та нар бас намар одоо ашиглах нь байна шүү дээ. Тэгэхээр манай блогер хэрвээ барих юм бол тэгэл ерөөсөө одоо яг энэ ч хэдийг харьцах хэдийг 15 гэрсэн 8. Тэгэхээр 200 м². Тийм нөгөө нэг доод автагаа нийлээ 300 гаруй м² болж байна. Тэгэхээр энийг бол ер нь баг тэгэл нэг сарын дотор барьчихна л гэсэн үг шүү дээ. Оо за энэ тэгвэл өстой сайхан мэдээ байна шүү. За бид одоо сууж байгаа цаашаага хилцээр ярилцаа төвчин маань одоо цаашаа хэрхэн яаж өргөжлөхийг өргөжлүүлээ тийм. За манай дээр бол цемент одоо сайхан ашиглалтанд орсон байгаа. Марк евро цемент гэдээ байж байгаа. Тэгэхээр цемент маань одоо бэлэн болцсон, бүтээгдэхүүн бэлэн болцсон одоо хот руу ажил хийгээд ингээд явж байгаа борлуулалт нь гарсан гэсэн үг. Тэгэхээр юуг бол уушаа суурийг бол манай цементээр хийж болж байна. Тэгээд байшин бол блокоор барьчихна. Давхар хоомдоо тэр цэцгэлтаа цементээр барьж болж байна тийм. Тэгэхээр манайхаас бол бүхэл одоо тэр өөрсдийн байгаа бэлэн бүтээгдэхүүнээр туслах бэлэн байгаа. Тэгэхээр та хэд одоо хэмжээнд байж байгаа. Дээрээс нь манай зураг төсөл бэлэн байж байгаа. Хэрвээ та нар хэрэгтэй үйлдэх юм бол одоо яг энэ байшингийн одоо ижил загварын маяг ижилж байгаа одоо метр квадратаар бол тооцогдчихж байгаа шүү дээ. Тэгэхээр маад бол 200 м² зураг төслөө бэлэн байж байгаа. Тэр бас нэг 2 давхар 3 давхар янз бүрээр байж байгаа. Бид нар өөрсдөө зураг төслийн компаниар хэлгүүлээд авцсан бэлэн зураг байж байгаа. Тэгэхээр та нар хэрвээ энэ дээр зураг төсөл гаргасан бол манай зураг төслөөр нийлүүлээд тэгээд тэнд дундаасаа яг ингээд аль нь боломжтой тэрийг бас хийж болж байна. Ийсэн зураг төслийн компаниар уулзч үзээтэй. Тэгээд зураг авчих хүүгээ нарийн гаргаад яг ч хэмжээний болов гэхэд хэдэн хэмжээний цэнтэй хүүгээ инженерүүд байж зөвлөж байгаа. Тэгээд одоо ерөөсөө гүйцэтгэгч компани болох хэрэгтэй болж байгаа юм шүү дээ. Тийм байна. Манай зураг төслөж RGZ гэдэг компани яг бүрэн хандвар хийж өгч байгаа. Тэгэхээр RGZ-ийнхаа гаргаж өгсөн зураг дээр танаа бэлэн байгаа зургийг инженертэй бид нэрээс авч өгөөд уулзаад явчих өгч шүү. Тэгээд явж байгаа юм. За. За тэгвэл их ажил ундрах нь харин тэгээд хамгийн гол нь нөгөө үр бүтээлтэй маш хурдан хугацаанд баригдаад ингээд та нарын бас ажил ингээд хугацаанд амжаасаа л гэж бодож байна л да. Тэгэхээр яг нөгөө намар нээлттэй гэж юм чи яг хугацаанд амжаа нээлтэн болоод бид нар бас нээл дээрээ сайхан уулзах байх гэж найдаж байна. За одоо ингээд өнөөдөөс хойш бол ингээд байнга уулзалтах байх гэж бодож байна. Мэдээж нэвтрүүлгийнхаа явцыг үзэгчдэд өгнө. За барилгын явц хэрхэн явагдах уу гэдэг бол бас нэвтрүүлгээрээ дамжуулаад харуулах болно. Тэгээд энэ төсөл бол амжилттай сайхан хэрэгжих байхаа гэж бодож байна. Ер нь гараа их сайхан дамжиж байна. Эхэлцээ явж байгаа ч гэсэн мэдээж цаашаага үргэлжлээд бол бүрэн дуусах боломжтой болж эхэлж шүү дээ тийм. Хурдан ус багийн гişүүд одоо мэдээд бол тийм. Тэгээд За сайхан мэдээ баярлалаа. За манай нэвтрүүлгийг үзэн сууж байгаа үзэгчид та бүхэндээ бас баярлалаа. Тэгэхээр ичидийн орон бол Баян Ушууны зүүн судлаа орчимд энд бол баригдаж байгаа. Барилгын явц ямар байна гэдгийг та бүхэндээ бас бид харуулсаар байгаа. Тэгэхээр энэ ойр орчимд яг үүнтэй ижилхнээр хүүхдэд чиглэсэн үйл ажиллагаа болдог газар байна уу гэвэл бас байхгүй юм шиг харагдаж байна. Мэдээж албаны хүмүүсээ хэлж байгаагаар бол энд жишг бариулаад за цаашдаа дүүрэг болгон дээр бас байна гэж байгаа. За сайн мэцгэн хоёр хүүхдээс бас юм асууж байсан. Сайн уу? Сайн. За хин гэдэг лээ? Оргилжлоо. Оргилж чамаа хин гэдэг? Нэр нэм билээ? Нэм баяр. Нэрээ одоо байгаа юм уу та? Нэм баяр. Нэм баяр. За бид хоёроос нэг юм асууя яах нь. Энд одоо ичидийн орон гэдэг их гоё хүүхдийн хөгжлийн боловсролын төв одоо байгуулагдах гэж байгаа юм байна. Тэгээ энд байгуулагдах юм бол хоёр бас энэ дотор чөлөөтэй сурж боловсрож одоо тоглож олон найзуудтай болох юм боломж нэгтгэх юм байлээ. Тэгээ та хоёр энэ талаар юу мэдсэн үү мэдээг байгаа юу? Мэдээгүй. Мэдээгүй юу те? Мэдээг. Найс нар энд ичидийн орон баригдана гэд сонсоогүй юу? Сонсог. Одоо тэгвэл энд ичидийн орон тон утахгүй баригдана. Сар гарны дараа гэхэд бол барилгын явц бол одоо явагдаж байна. Ер нь юу юм болоо гэд хүмүүст асуугаагүй юу хоёр? Асуугаагүй. Асууг. Байнгал энэ авир та хоёр явдаг бах те энэ авир. Тэр жалгын тэргүүл харж идэв шүү дээ. Харж ирсэн. Аа. Ямар барилга болоо гэж харж ирсэн үү? Тий. За. Энд одоо ийм төв байгуулагчвал та хоёр байнга очих уу? Яг энэ навд бол ингээ хүүхдүүд цуглаа, тоглох, бас найзуудтай болох, өөрийгөө хөгжүүлэх
Тийм номын санданд суучих боломжтой газар гэвэл энэ хавьд байгаа юу? Байхгүй Бага. доор идэж. Доор нэг байдгүй тий. Тийчгээр нь хэр их очдөг вэ? Нэг их явдаг. Тэр очихоор хэр олон хүүхдүүд тэнд одоо ингээд тухтай орчинд байх боломж байд юм бол. Цөөхөн. Одоо тэгвэл энд их олон хүүхд бас одоо номын санданд сууж, үйлчлүүлэх, хөгжих, за тэгээ дахиад ичидийн орон байгуулагдаад боловсролын төв, цэцэрлэг гэх ингээд зөндөө зүйлүүд байх юм байлээ. Тэгэхээр хоёрын дүүнер ч гэсэн бага насны хүүхдүүд нь ч гэсэн энэ цэцэрлэгт явах боломжтой болох юм билээ. Тэгэхээр хоёрт ямар санагдаж, сайхан санагдаж байна уу? Гоё. За энэ ойр орчимд бас амьдардаг хоёр хүүхдээс бол сэтгэлийн сонслоо. Тэгэхээр энэ хавьд бол яг ичидийн орон одоо байгуулах байгаа ийм төвтэй ижлэхэн үйл ажиллагаа явуулдаг төв бол бас байхгүй юм байна. Тэгэхээр хүүхдүүд бол ихэнхдээ л зөвхөн л ийм годомж талбайд л одоо тоглож надад өнгөрж байгаа бол энд бол хүүхдийн тоглоомын төв гэдэг олон сайхан зүйлүүд бол бас одоо баригдаж бий болох учраас үнэхээр одоо их сайхан ичидийн орон бол бий болно гэдгийг та бүхэндээ хэлээ. Ингээ өргөжлүүлээд нэвтрүүлэгтэйгээ хамтдаа байгаарай. Ичидийн орон төсөл нь 5 жилийн өмнөх Лантун дохио төрийн бус байгууллагын нийгмийн эмзэг давхрын болон хүчирхийлэл өртсөн хүүхэд рүү чиглэсэн сайн дурын хийж хэрэгжүүлж байсан үйл хэрэгээс үүдэж тус төрийн бус байгууллагын Солонгос улс дахь төлөөлөгч байсан Гүл Сара Америк нэгдсэн улс дахь төлөөлөгч дэлгэр зөгт нарын санаачлагаар олон саад бэрхшээлийг даван туулж эхлүүлсэн төсөл юм. Гол зорилго нь нийгэмд нэн тэргүүний асуудал болоод байгаа хүүхдийн хүчирхийллээс хамгаалах. Цаашлаад хүүхэд хөгжүүлэх төвийг яг тухайн орчинд нь барьж байгуулах. Цаашдаа дүүрэг бүрт ичидийн орон бий болгохыг зорж эхний жишг ичидийн орон төслийг сонгон хайрхан дүүрэг Баян хушуу зүүн салааны ингэрт эхлүүлж байгаа нь энэ юм. Уг төсөл бүрэн амжилттай хэрэгжих боломж ийхүү Мак компани нийт 100 сая орчим төгрөгийн үн бүхий бүтээгдэхүүнээ нийлүүлснээр ичидийн орон төслийн боловсрол хөгжлийн төв баригдаж эхэллээ. За манай компани ичидийн орон төслийг хэрэгжүүлэхэд хамтран ажиллаж байгаа. Тус төсөлд бид бүхэн одоо компанийнхаа бүтээгдэхүүний дээж болон цемент болон хэрэгцээтэй бүх юмар шаардлагатай зүйлээр одоо туслан дэмжиж байна. За энэхүү төсөл маань нийгмийн хариуцлагын хэмжээнд хийгдэж байгаа нэлээд томоохон төсөл юм байна. Энэ төсөл маань амжилттай цааш үргэлжлэх байхаа гэж найдаж байна. За тэгэхээр одоо бол ингээд яг барилгын эд ингээд нөгөө ажил буужгинжийн гэж ярьж байна тийм одоо ажил маань явагдаж байна л да. За яг энэ дотор засал энэ дотор хийж байгаа учраас сайн харагдахгүй байж магадгүй. Ил харагдаж байгаас бол тэнд одоо яг л өчигдөр шөнө 2:90-ээр буусан Макийн блок тэнд бол ингээд яраат л өргөгдсөн байна. Тэгээд одоо блокийн хийцийн одоо өрлөг маань бол явагдаж байгаа. Тэгээд одоо маш олон одоо энэ юунууд Макийн хувьд бол маш том хандив гэж оролцож байгаа. Одоо жишээ нь энэ хойтлын байшинг бол бид нар жишээ нь энэ жилдээ бол арай жоохон бэр дутх юм байна те. Нэг жил 2 ингээд том барилга руу орж байгаад ерөөсөө алинчгүй 2 каркастай үлдчихвээ гэдэг. Ингээд наадлынхаа барилга дээр ерөнхийдөө оруулна гэсэн зорилготой байсан. Тэгээ бас үндэсний үйлдвэрлэгч Мак маань хурж ирээд та нар нэгэн тийм гоё юм хийж байгаа юм чи ингээд хүүхэд ганцхан хамгааллын төв байж болохгүй хөгжлийн төв нь чухал. Тэр хөгжлийн төвийг барих бүх тэр блокийн те. За тэгээ тэр одоо цемент тэрийг бол бид нар бас ингээд өгчихё. Ингэж бол ингээд санал тавиад ингээ бид нар бол тэр өдөр бол маш их тийм бас ич хиттэй юм шиг өдөр байлаа л да. Тэгээд гол нь тэр өдөр ярьж исэн зүйл маань өнөөдөр ингээд яг амьдрал дээр бэлдсэн. Бүр яг ингээд одоо та бүхний хүртэл яраат л өргөдсөн харагдаж байна л да. Тэгээд энэ Макийн блокын хийц нь бол өөрөө нөгөө нэг тэр даац болоод дулаанаа авдаг гэдэг нь өөрөө энэ барилгын ямар их том хэмнэлт гаргаж байгаа вэ гэдгийг бол одоо барилгын салбарын бол сайн мэднэ. Жишээ нь одоо юу гэдгийг дулаалгын хөөс, арамтуурын зардал энэ хоёр гихтэл одоо маш их хэмжээний хэдэн 10 сая төгрөгөөр яригдах мөнгө байдаг. Тэгэхэд энийг бол ингээд ийм хурдан хугацаанд ингээ өөрөө шинэ технологи маань яг энэ хүүхдийн энэ юу руу ингээд ороод ингээд явж байгаа нь өөрөө бол тун гайхалтай. Бас л нэг ид шидийн маань нэг бас нэг хэсэг юм байгаа юм л да. Тийм учраас одоо энэ хандивлагчдаа бол бид нар бол үргэлж одоо маш их талархаж баярлж байдаг. Эхлээд бол нөгөө нэг хувь хүмүүс болоод те нөгөө нэг 1000 төгрөгийн дэлгүүрний осор гэдэг шиг хандивд их явж хагаад сүүлийн одоо хэсгээр нь бол манай үндэсний хөрөнгө оруулагчид ерөнхийдөө бас манай Монголын бас нэр хүнд болсон компаниуд маань оролцож эхэлж байгаад бид нар бол их баяртай байгаа. Тэр хэмжээгээр нөгөө бусад бас компаниудаа том компаниудаа уриалж те өөрсдийнхөө нөгөө нэг хийдэг бүтээгдэхүүнээрээ ингэж бас хандивлаж оролцож байгаа. За тэгээд бол одоо
блокийн эз бол мэдээж хурдан баригддаг. Одоо ерөнхийдөө дахиад бид нэг 2 хоногийн дараа ирэхэд бол энэ давхар дуусаад магадгүй энэ цутгалттай давхар дундын өвчлөлтийнхаа цутгалтыг авсан ч бид нар бас байж магадгүй бах. Ажил энэ мэтэрээ хурдан сайн явал. Гэх мэтэр одоо ингэ явж байна. Тэгээд Мак компани ижид орон төсөлд бүтээгдэхүүнээ нийлүүлж хандуулах болсон бас нэгэн шалтгаан бол Евроблок нь бусад дүүргэгч материалуудаас 50% хөнгөн угсархад хэлбэр дуу чимээ тусгаарладаг өөгүй тэгш хэмжээсийг барих боломжтой. Дулаан хадгалах чадвар маш сайн ба 37.5 см зузаантай хана нь нэмэлт дулаалгын материал хэрэглэх шаардлагагүй. Мөн батбэг чанар нь 600 харьцах нь 375, харьцах нь 250 мм-ийн хэмжээтэй стандарт блок нь 100 тонн ачаа даах чадвартай. Энэ нь төслийг амжилттай, богино хугацаанд чанартай евро стандартын барилга барих боломжийг бүрдүүлж байгаа учраас хамгийн тохиромжтой юм. За өнөөдөр хэдүүлээ энд бол одоо манай хөгжлийн төвийн барилгын одоо цайны газар хэсэг дээр бол зогсож байна. За энэ бол одоо энэ ханаас цаашаа бол манай юу байрлна? Галтхоо байрлна. За галтхооноос яг энэ заал нь болохоор одоо манай хүүхдүүд суугаад цэцэрлэгийн хүүхдүүд маань энэ чинь хоол ундаа идэх тийм одоо өрөөнд ирсэн байна. Тэгээ одоо энэ дотор ханны өрлөг бол одоо эд дундаа явагдаж байна. Манай одоо барилгын ажлынхан маань одоо цайндаа явчихсан байна. Тэгээ энэ барилгын дотор хан бүх ингээ гадна ханыг бол макийн Евроблокоор, хит блокоор бол хийж байгаа. Тэгээд энэ бол одоо маш хурдтай явж байна л да. Одоо тоосгоор өргөх гэдэг бас нэг байдаг те. Өөр барилгыг бол одоо бүрэн тутгах тэр гэдэг ажлуудыг хажууд бол манай энэ блок бол их одоо нүдэрхийн зурл одоо сүндэрлэл босоод ирдэг тийм гоё хүний нүдэнд их харагдах их гоё байдаг юм байна. Тэгээд одоо манай энэ ичидийн оронгийн маань одоо хөгжлийн төвийн барилгын маань ажил бол маш хурдтай явлаа. Тэгээд одоо энэ хурдтай явсныхаа хэрээр одоо манай хандив тусламжийн хэмжээ тэр хэмжээгээр бас хурцсаж байна. Яг тэр бас нэг ажил ингээл удаашраад ирэхлээр бас хүмүүсүүдийн хандив маань бас энэ тэрэд юу ийгээд байна, яагаад байна гэдээ бас ингээд одоо чих тавьдаг, анхаардаг тий. Тэгэхэд бол ингээд блокоор ингээд хурдан маш ингээд бариад ирэнгүүт өө энэ ч за галзуулж штэ гэд хүмүүсээс их хандив тусламж өгөх маань бас ирчимжиж байна тий. Тэрийг бас одоо бид нар маш баяртайгаар хүлээж авч байгаа. Тэгээ нийтэд ингээд янз бүрийн талаар ингээд биднийг дэмжиж байгаа бүх хүмүүстээ одоо бид нар маш их баярлж байгаа. Тэгээд аль болох ингээд мэдээллийг тухай бүрт ингээд мэдээлэлээд явахыг хүсдэг. Тэгээд маш олон ингээд мэдээлэл донд ингээд та бүхний аль болох ингээд аль болох л ингээд мэдээлэл те. Тэрэн донд ч одоо янз бүрийн хандив өгсөн хүмүүс байгаа болохоор тэр болгоны ингээд хилээд тэр болгонд ингээд мэдээлэлээд явах бол хамгийн чухал байдаг. Ганц одоо энэ хідэн залуучууд те энийг ингээд бариад байгаа юм ерөөсөө биш нэг Монголын мянган залуучууд те дэлхийд ингээд тархан сурчсан олон монголчуудын маань хүч хөдөлмөрөөр ингээд босч байгаа ажил. Тэгээ бид нар бол энэ дээр одоо хандивын одоо шилэн данс гэдэг ч юм уу те хандивын санхүү хөтөл дээр бол маш хариуцлагатай хандж байгаа. Энэ бол одоо зүгээр нэг хүүний одоо мөнгө бол ерөөсөө биш учраас те нэг улсын төсвөөр одоо маш хариуцлагатай ажиллах хэрэгтэй л адилхан бид нар бол дээр ажиллаж байгаа. Ер нь айгүй сэтгэл өндөртэй байгаа. Одоо энэ блокч өөр бас энэ зүсэлт тэгш хим ментер гэдэг зүйл айгүй чухал байдаг юм байна. Тэгээ манай барилгынхны хувьд бол ерөөсөө энийг өөрөхөд айгүй амар байна гэж байгаа нэгдүгээрт. Амраас гадна ингээд энэ дунд чинь хэрвээ нэг жоох ингээд доголтой байвал одоо энэ хит блокны цавуу их ордог ч юм уу те хорогдлох гардаг гэдэг ч юм уу те. Тэр тал дээр бол манай барилга бол маш ам сайтай байна. Ерөөсөө айгүй амар байна. Тэгээд ингээд өргөөд явхад ч гэсэн нөгөө гар ингээд хийх нэг тийм хэв нөхөн чиртэл байж байгаа жишээд те. Тэгээ ингээд өрөөд явхад айгүй амар өстэй сайхан болоо байл гэж ерөөс. Тэр гүйцэтгээд явхад бол ерөөсөө асуудал алга. Ерөөс ямар ч асуудал алга сайхан байна. Маки блок маань ер нь бусад блокуудыг бодвол даа завх тал дээр сайн. Дулаан алдагдлын хувьд бол багтаа байгаа. Энэ өөрөө 375 мм-ээр зузаантайгаар ханаа өрсөн байгаа. Энэ нь болохоор гадуураа ямар ч хөөсөнцөр дулаалах хэрэггүй байхгүйгээр хийгдэж байгаа гэдгээр онцлог байгаа. Ямар ч дулаадахгүй барилга гэсэн үг. Тэр нь болохоор босод барилгын дулаалга басаад хийх зарлуудыг бол маш их хэмж өгж байгаа. Тэгээд дотор талдаа, гадна талдаа ч тэр шууд хар замаас хоёр үе яваад цагаан замаас яваад заслаа хийх боломжтой болохоор бусад блокуудыг бодвол 2-3 см зузаан шавардлага орохгүй гэдгээр эдийн засаг хугацааны хувьд бол маш их хэмнэлт олж өгж байгаа. Энэ макийн блок маань бусад блокийг бодвол шууд зориултын цавуугаараа өөрөө наагтаа явчихдаг. Хоёр блокны дундах цавны хэмжээ маань
3 мм-ээс 5 мм-ийн цуцаантайгаар татаад наагаа явчихдаг. Өөрөө дотроо дундаа хувилтай. Тэгээ дулаан алт маш багтай. Одоо ямар ч үрдсэн байхад бол ямар нэг тийм нүх сүв гарахгүй. Тэгээд дотор болон гадна талаасаа шууд хар замаас нэг үе яваад цагаан замаас гадаа шууд цастай ажилтаа орчих болно. Өөр барилгатар бол өөр хөнгөн блоктор бол энэ 2-оос 3 санжийн шавар явж байгаа. Дараад нь цастай цагаан замаас иймээс нь явдаг байгаа. Энэгээрээ бас ажил хүн хүчилсэн, цаг хугацаа хэмнэсэн ийм бас давуу талтай сайхан бүтээгдэхүүн байна. За манай энэ Баян хошуу зүүн сланд энэ баригдчихж байгаа энэ барилга маань 14-ийг харьцах нь 8-тай 114 м2-ийн ийм барилга байгаа. Энэ болохоор зүрхөвчтэй. Зүрхөвчтэй гэхээр үндсэндээ дүүрэг чанаа үрж жогоод макин блокоор үрж жогоод дээр нь 18 см хүчлэлтийн фото авч байгаа. Тэгээ энэ маань даац маш сайн авч байгаа. Тийм барилга байгаа. Зургаан сарын дундаас эхэлсэн ЭЖД орон төслийн хүүхэд хөгжлийн төв нь намрын налгар өдөр хичээлийн шинэ жилдээ зэрэгцсэн бүрэн ашиглалтанд орж нээлттэй хийлээ. Эдгээр хүүхдүүд бол Монголын ирээдүй. Эдгээр хүүхдүүд бол ЭЖД-ийн орон төслийн захиалагч нарын төлөөлөл үлээ. Өнөөдөр энэ хүү төвийн нээлтийг энэ хүндтэй хүмүүс өөрсдөө туузыг хайчилж нээх гэж байна. Та бүхний алга таашилтыг сонсъё. За гол зочдод хайчаа бариулаарай. Бүгдээрээ хамт хайчлаа шүү хүүхдүүдээ. Түр хүлээж агаарай. За бүгдээрээ хайчаа бариад байж агаарай. За. Бүгдээрээ ЭЖД орныг хамтдаа нээцгээе хүүхдүүдээ. За, туузаа хайчилцгаагаарай. Туузаа хайчлаарай. Бариад өгөөрэй. За. Тий бүгдээрээ туузаасаа хайчилж байгаад бариарай. Гайхалтай. Монголын хамгийн анхны хүүхэд хамгаалал хөгжлийн төв ЭЖД-ийн орны албан ёсоор нээлтийг хийлээ. Тэгэхээр одоо юу гэдгийг энэ барилга байгууламж явагдахад бол их олон компаниуд оролцсон. 520 сая төгрөгийг бол иргэд олон нийтийн байгууллагаас бол бэлэн мөнгөөр хандуулсан байна. Тэгтэл үлдсэн бас нэг 500 гаруй сая төгрөгийг бол дандаа барилга бүтээн байгуулалттай өөрсдийн чаддаг зүйлээр хандуулсан газрууд их байгаа. Жишээ нь юу гэдгийг ходгийг одоо жишээ нь үнэлбэргүй ухаж өгдөг ч гэдэг юм уу те. За нэг бол одоо 25 сая төгрөгийн бохрын дэд бүтцийн системийг үнэлбэргүй хийж өгдөг ч гэдэг юм уу. Ингээд явсан. Тэгээ нэг одоо жишээ нь юу гэдгийг хөгжлийн төв гэхэд маркийн блок гэтэл одоо 30 сая төгрөгийн блокийг үнэлбэргүй бас гаргаж өгдөг ч гэдэг юм уу те. Тэгээд одоо өөрсдийн гэсэн бүх нөгөө нэг үйлдвэрлэдэг бүтээгдэхүүнээр хийж чаддаг тэр чадвараар өөрсдийн барилгын тэр одоо юу гэдгийг материалаараа те ийм зүйлээр бол байгууллагууд хамтарсан л да. Тэгээ энэ маань бол нийтдээ бол 500 гаруй сая төгрөгийн бүтээн байгуулалт бас болчихсон байгаа. Тийм. За өнөөдөр ингээд нөгөө анх нөгөө зураг төсөл яриад хараад тэ төлөвлөлөөд явж ирснээгаа бодоход өнөөдөр ингээд бодит яг болоод тийм ээ. Яг ингээд бэлээ болоод ингээд түмэн ашиглалтанд орсон байгаа харах маш сайхан байна. Таатай байна. Та бүхэн маань ч гэсэн бидний итгэлийг алдалгүй бас тэ энэ үйл ажиллагаагаа маш эрчимтэй хийгээд одоо 2 сарын хугацаанд тийм ээ башингаа барай босгоод ингээд бас бүх тогтчил тасалтаа хийгээд ингээд явж байгаа чинь бол маш талархууштай байна. Тэгээд сайн нээл дээр ч гэсэн бид нар маш одоо сэтгэл хөдлөлөө. Тэ танаа хамт олонд үнэхээр их баярлж байгаа. Тэгээд ЭЖД орон хүүхд хамгаалал хөгжлийн төвийн бүтээн байгуулалтын хамгийн гол 2 объектын нэг болох манай боловсрал хөгжлийн төвийн тийм ээ одоо бүх блокчейнтийг танай байгууллагууд нийгмийн хариуцлагын үүднээс гаргаж өгөөд бид хамтдаа энийг бол бүтээсэн гэж хэлэх нь зүг баг. Тийм тэгээд бол 2 сарын хугацаанд энэ бол ямар хурдцтай яаж явсныг бид бүгдээрээ нүдэрээ харлаа. За ЭЖД орон бол жишг төв. Одоо энэ чинь бол хамгийн анхны жишг төв болж баригдаж байгаа. Бид энэ системийг
бий болгоод энэ системийг 21 аймаг 9 дүүрэгт бүгдэнд нь хуульж барих юм зорилгыг өмнөө тавьсан байгаа. Тэгэхээр энэ том одоо систем, энэ том өөрчлөлт, суурнаас нь эхэлж өөрчилж байгаа энэ өөрчлөлтийн хамгийн анхны бүтээн байгуулалтнаас оролцсон танай хамт олонд маш их баярлалаа. Тэгэхээр ирээдүйд олон хүүхдийн бас яг ирээдүйн амьдралд нь тодорхой үр дүн өгөх ийм төвд бас хамтарсан шүү гэдгийг заашгүй хэлэх ёстой. Тэгээ та бүхэнд маш их баярлалаа. Би тийч гэсэн аюу нүдэ олсон одоо юу энэ нарийнслага ажил хийлээ гэж бодлоо л доо. Тэгээд яагаад тэгэхээр нөгөө анхны одоо энэ шиг тэгээд дараа дараагт нь гэсэн бид нараас хамтарч ажиллана гэж ярьсан байгаа. Тэгэхээр дараагийн энэ ч гэсэн одоо би болох бүтээн байгуулалтуудад бас хамтраад оролцоод явна. Тэгээд яг боддоор харах нь ихэр сайхан байна. Маш их баярлалаа. Хамрын ажил амжилт хүсье. Баярлалаа. За, ичидийн орон маань бол баригдаад нээлттэй хийгээд яг одоо бол хүүхдүүдэд авч үйл ажиллагаа явуулахад бол бэлэн болсон байгаа юм байна. Тэгэхээр ландон төхөө одоо гүйлгэмийн тэлэн бол бас одоо энэ барилгыг манай үзэгчдэд танилцуулах байхаа гэж бодож байна. Дотор нь бас ямар үйл ажиллагаанууд явах тохиол тий. За тэглэг явах. За ямар ч хэсэн хэдүүлээ манай боловсрол хөгжлийн төвийн үүдэнд зогсож байна. За энэ илүү одоо олон нийтэд нээлттэй community center илүү олон нийтэд чиглэсэн үйл ажиллагаануудыг энд бол явуулах юм байна. За хэдүүлээ орцгоё. За, аргагүй бас шинэ барилга гэсэн шиг орж ирэхэд хүртэл бүх юм сайхан шинээрээ гэрэлтэж байна шүү дээ тий. За энэ байшин маань ерөнхийдөө бүтцэн бол 3 давхар байшин байгаа. Зойрын давхартай 3 давхар байшин. За одоо хэдүүлээ бол одоо хүүхдийн номын санд ирсэн байна. Энд бол одоо нэг 5 орчим мянган ном бол байгаа. Хүүхдэд зориулагдсан ном. Энд хүүхдүүд суугаад хичээлээ хийж болно. Энэ ном аваад уншиж болно. Бүгд төлбөргүй үйл ажиллагааны явагдах байна. За дээшээ 2 давхарлаг гарцгаая. За одоо энэ манай цэцэрлэгийн эрхлэгчийн маань хэсэг л дээ. Тэгээд цэцэрлэгийн 2 анги байгаа манайд. За 2 ангид нийт 60 хүртэл хүүхдийг хүлээн авах хүчин чадалтай гэж үзэж байгаа. Тэгээд одоогоор манайд яг бүртгэлтэйгээр нэг 50 орчим хүүхд бүртгэгдсэн байна 25-25-аар. Тэгээд цэцэрлэгийн 2 ангид бол ерөнхийдөө өдөр өнжүүлэх хүүхдийн цэцэрлэг гэж бол явна. Эцэгчүүдээс сургалтын төлбөрийн 10%-ийг хөнгөлөлтөө үнээр одоо хүүхдүүдийн нэг хүүхдийн сургалтын төлбөр гэж 25,000 төгрөг бол авах байгаа. Тэгээ мэдээж эцэгчүүд хариуцлах ногдуулах үүднээс цаашид сар болгон сургалт зохион байгуулах, эцэгчүүд рүү илүү чиглэсэн үйл ажиллагаануудыг энэ цэцэрлэгээрээ дамжуулж бас явуулах төлөвлөгөөтэй. Бас тэр ингээд цааш ч гэсэн манай нийтдийн орны үйл ажиллагаагаар дамжиж бас тодорхой хэмжээнд нийгэмд бодтой тий хандлагын өөрчлөлттэй авчрах болов гэж бид их найдаж байгаамаа. За ингээд 2 анги байгаа. За тэгээ доошоо одоо боцомор авах. 2 анги нь одоо хэдээс хэдэн насны их вэ? Ахлах бүлэг байх уу эсвэл дунд байх уу? Тийм 3-аас 5 насны хүүхдийн холимог бүлэг гэж явж байгаа. Яг одоо нэг насны бүлэг гэхээс илүү сүүлийн үед бол холимог ангийн бүлгүүд илүү хөгждөг болсон юм байна. Хүүхдүүд одоо илүү ах эгчтэй хамт нэг ангид орснороо одоо юу гэдэг бага насны хүүхдүүд илүү ах эгчгээд өөрөөгаад сайн хөгжих боломж илүү нээлттэй байдаг гэдэг юм байна. Тэгээд 3-аас 5 насны 2 одоо бүлэг авахар байгаа гэх. За тэгвэл доошоо зойрын давхрыг үзье тий. Аяшид цэцэрлэгийн одоо манай 0 байгаа. Бас их жоохон хөөд харагддаг. Яг л стандартын дагав тий. Тэг яг хүүхдийн стандартын дагав бид нар хийхийг л зорж байгаа. За энд бол 4 суултуур, 3 угаалтуур байгаа. Тэгээ бас энэ жоохон багтах юм шиг байлээ. Тийм. Дахиад бас нөөцөнд бас хэд хэдэн коршок бид нар нэмж авахаар төлөвлөж байгаа тий. За энэ болохоор манай галтгоо байна. Энэ илүү манай цэцэрлэгийн хүүхдүүд ийшээгээ орж иж хоол идэнэ. Бас манай цэцэрлэгийн ажилчид албаагчид энд бас өдрийнхөө цайгаа одоо яг ууж байна. Тэр ихэд манай галтгоо цайны газар ажиллаж байна. Тэгээ манай яг зориултын галтгоон тоног төхөөрөмж бүгдийг сайхан бэлдээд тавьсан байна. За энэ манай сургалтын танхим. Ер нь бол хичээл сургалтын танхим гэж хэлж болно. Түрүүн би хэлсэн нөө цэцэрлэгийн хүүхдүүдийн эцэг эхчүүдэд одоо сургалт зохион байгуулна гэж байгаа. Тэгэхээр энийг бол яг энэ ангидаа зохион байгуулнаа. Тэгээ одоо зүүгдийн сард 1 удаа зохион байгуулах сургалтанд одоо 3 удаа таслах ч юм уу те ямар нэгэн хүндэтгэх шалтгаангүй оролцоог бол одоо таны хүүхдийг цэцэрлэгтээ авахгүй гэдэг ч юм уу те. Тэгээ тэрнгээрээ дамжуулж илүү эцэг эхчүүд хариуцлагын чанартай үйл ажиллагаанууд явуулах гэж байна. За энэ сургалтаар одоо жишээ нь гэр бүлийн санхүүгийг хэрхэн төлөвлөх үү гэдэг ч юм уу те. За ер нь хэрхэн аж аргалтай амьдрах уу, эсвэл зүйн талаас аж тэр нийгмийн боловсрол талаас, хууль зүйн талаас маш олон төрлийн сургалтуудыг энэ танхимд бол
дан ганц эсэг эхчүүд гэлтгүүгээр бас өсвөр насны сургуулаа төгсөх гэж байгаа хүүхдүүдэд бас зөвлөмж болгож энэ танхим маш өр бүтээлд ашиглах гэж төлөвлөж байгаа. Нэрөө өрөөгүй юу? За энэ манай танхим болохоор юу одоо амьдрах ухаан гар урлалын өөлдөр гэж байгаа. За энд бол сургуульд зохион байгуулагдана. Бас эцэг эхчүүдэд яаж хэрхэн гар урлалаар одоо тий юмханаар бас юм хийж болох уу тий бас эсхий таавч гэх юм уу тий бас өөр гоёлын одоо үсний одоо боолт байна тий тэгвэл гар нуурны савнг бас гэрийн аргаар яаж хийх вэ? Энэ авийн хүмүүстэй бас тодорхой юм сургалт маягаар оруулаад за бас энд үйлдвэрлэж байгаа одоо бүтээгдэхүүнээ зараад бас тэрнгээр бас тодорхой хэмжээнд орлогочих тий бас амьдралдаа бас тодорхой хэмжээнд захиран зарцуулах тэр боломжийн их усврыг бас энэ амьдрах ухаан гар урлалын үйлдвэрийн сургалтаараа дамжуулж бид тэр олгохыг зорж байна. Тэгэхээр энэ барилгад бол зөвхөн одоо цэцэрлэгийн хүүхдүүдийг аваад зогсохгүйгээр бас олон үйл ажиллагаа эцэг эхчүүд нь чиглэсэн үйл ажиллагаанууд дээр нь одоо гар урлалын чиглэлээр амьдрах ухааныг заах, амьдралаа одоо дэвшлүүлэх, орлого олох их усрыг сурах ийм үйл ажиллагаанууд гэдэг ер нь хэд хэдэн үйл ажиллагаанууд давхар зохион байгуулагдсан байна шүү дээ. Тэгэл яг одоо яг л зорилго нь өөрөө боловсрал хөгжлийн төв гэдэг. Тэр нь илүү олон нийтэд нээлттэй нөгөө англиар болохоор community center гэдэг байна шүү дээ. Яг энэ өнгөөрөө дамжуулаад энэ системээс Монголд хэр үр дүнтэй бодиттой ажиллаж болох вэ гэдгийг бид загвар төв болгож ажиллахыг л их зорж байна. За энэний үр дүн маань магадгүй 3-аас 5 жилийн дараа харагдах бах. За өнөөдөр бол яг дөнгөж үйл ажиллагаа эхэлж байгаа болохоор яг энэ тийм амжилттай зүйл шүү гэж бас хэлэхэд одоохонд бол эрт байна. За та бүхэнд бас үнэхээр үзэгчдийн өмнөөс баяр хүргэмээр сайхан байшинг бол бас одоо босгосон байна. Тэгээд энд бол олон хүүхдүүд ирж сурж, хөгжиж, хүмүүжиж бас одоо амьдралынхаа сайн сайхан зам мөрийг бол олж авах хаа гэж бас бодож байна. За маш их баярлалаа. Тэгээд манай нийтдээ орны хандивлагч дотор бол одоо ерөөсөө бид нар тоолоход бол 12 бас 15 мянган хүн бол одоо яг шууд утгаараа ингээд нийтдээ оронд бол тусалж дэмжсэн хүмүүс байгаа юм байлээ. Тэгээд та бүхэндээ бас энэ хөө завшааныг ашиглаад баярлалаа гэж хэлмээр байна. Олон хүүхэд эцэгчүүдийн өмнөөс тэднэрт хүрж байгаа энэ сайхан боломжийн өмнөөс та бүхэнд баярлалаа гэж хэлье. Ингээд ид чидээр нэртэй энэхүү нэвтрүүлгийг хүлээн авч үзэн сонсон үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр Монголд жишг ид чидийн нэгэн орн бол бас одоо бий болсон тухай та бүхэн нэвтрүүлгээс бас бодитойгоор хүлээн авч үзсэн бахаа гэж бодож байна. Монголчууд бидний хувьд бол нийлээ зориод хүсэл тэмүүлэл байх юм бол хийж бүтээж чадахгүй зүйлс гэж бол байдгүй байна гэдэг бол энэхүү нэвтрүүлгээр бас ганцхан жишээг үзүүлж чадсан бахаа гэж бодож байна. Энэ бүхэнд одоо мэдээж Монгол алт компаниуд бол нийгмийн хариуцлагын хүрээнд бас ивент итгэж олон сайхан сайн үсэд бол оролцдгийн ганцхан жишээг нь бол бид бас нэвтрүүлгээрээ үзүүлж бас харууллаа гэдгийг та бүхэн хэлэхэд бол сайхан байна. За тэгээд ид чидийн орнд бол мэдээж баян шөнө зүүнслээ орчин байгаа. Цэцэрлэгт нь бол 50-60 хүүхдүүд хамрагдах боломжтой байгаа. Тэгээд хүүхд хамгааллын төвд нь бол бас одоо 50-60 хүүхдүүд хамгаалагдах бүрэн боломжтой байна. Түүнээс гадна хүүхдийн одоо хөгжлийн боловсролын төвөөр нь бол маш олон хүүхдүүд бол бас одоо ингээд хөгжлүүлэх юм бүрэн болцоо бол нэгдэж байгаа юм байна гэдгийг та бүхэнд бас дахин нэвтрүүлгийнхаа төгсөлд хэлэхэд үнэхээр сайхан байна. Ингээд Монголын үрс бүхэн аз жаргалтай ямар нэгэн зүйл санаа зовлохгүйгээр хүчирхийлэхгүйгээр бас аз жаргалтай сайхан бас Монголын ирээдүй болж өсөж хүмүүжих болтугай гэдгийг сайхан үгээр энэхүү нэвтрүүлгээ дуусгаж байна. Нэвтрүүлэгт хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа.